1999 оноос хойш 27 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байгаа Олихон компани нь сүлжээ супермаркетууд, зочид буудал, агуулах худалдаа, олихон барилгын материалын дэлгүүр, бичиг хэрэг, бэлэг дурсгалын дэлгүүр, за галт тогооны цех, барилгын материалын дэлгүүр гэх мэтчлэн одоо 11 салбар нэгжээд дорночуудаа найрсаг үйлчилгээ, хамгийн өргөн сонголттой, хямд үнэтэй, найдвартай, чанартай бараа бүтээгдэхүүнээр үйлчлэхийг эрхэм зорилго болгон ажилладаг. За нийтдээ 120 гаруй ажилтан албан хаагч нарыг одоо тууштайгаар ажилуулах, бодлого баримтлан ажилчдаа одоо удаадаараа гадаадад аялуулах одоо шагнаж урамшуулдаг, мөн одоо доктортой найрсаг үйлчилгээгээр одоо хэрэглэгчтэй хангаж ирсэн юм. Манай Дорнодын бас ууган худалдааны компаниудын нэг лээ. За тэгээ хэрэглэгчдийн сагсанд ч хамгийн их борлуулагддаг одоо Green Group-ийн бүтээгдэхүүнүүд байна. Хамтдаа одоо нэг хэрэглэгчээс сэтгэгдлийг нь сонсцгоё. Энийг бол ер нь өглөөдөө хэрэглэхэд их аятайхан, айгу хурдан өглөөний хоолондоо бэлтгэхэд бол ер нь бол дэжгүй. Энэ бол хөдөө гадаа явхад бол их аятайхан. Шууд ингэ плитэн дээр тавиад бэлтчихсэн юм л. Миний яарч твцэн үед бол нэг тэгэл орой морой өглөөндөө ч юм уу өдөртөө ч юм уу буцлах. Буцалгаад шууд ингэ усан тэгэл буцалгаад идсэн. Нутгийн иргэдийнхээ одоо маш их итгэл талархлыг хүлээсэн одоо Олихон супермаркет маань байнгын үйлчлүүлэгч ихтэй. Одоо Green Group-ийн те эрүүл одоо баялаг орцтой хэрэглээ хэлбэрчилсэн энэ хүнсний бүтээгдэхүүнүүдийг бол Олихон компани супермаркетуудаас маань хэрэглэгчид маш их худалдан авалт хийдэг байх нэ. За мөн энэ одоо хүүхдүүдийн хувьд ч гэсэндээ талын Монгол борцтой шүлөө буцалгаад идэхэд маш хурдан одоо хэлбэр байдаг. За ялангуяа зарим үед одоо ингээд хоол хийж амждаггүй, эцэг хийгээ одоо байхгүй үед ч юм уу одоо энэ Green Group-ийн талын Монгол брэнд ингээд маш хурдан хугацаанд буцалгаад эрүүл амт чанартай хоол хүнсээр одоо хэрэгэлдэг байгаа. За мөн одоо олихны лангуунууд дээр маань сувдан цагаан Sakura брэнд борлуулагддаг. Мэдээж одоо 5 минутанд бэлэн болдог уйгар бин талын Монгол брэнд, лавша брэнд гэж за бүхэл төрлийн эрүүл чанартай одоо хүнсний бүтээгдэхүүнээр олихон маань одоо хэрэглэгчтэй хангадаг. За ингээд өнөөдөр маш олон төрлийн бараа бүтээгдэхүүнээр бидэндээ үйлчилдэг олихон дэлгүүрийг онцоллоо.